Монгол улсын газрын тосны бүтээгдэхүүний хэрэглээ сүүлийн 5 жилд 66% өссөн гэсэн судалгааг 2019 онд гаргажээ. Зөвхөн нэг ширхэг тээврийн хэрэгсэл нэмэгдэхэд өдрийн хэрэглээг нь дунджаар 6 литр гэж тооцоход жилд 1.8 тонн шатахуу хэрэглэх тооцоо байна. Зөвхөн нэг тээврийн хэрэгсэлд. Тэгвэл бид өдөр тутам хэрэглэдэг автомашин, уул уурхай, хөдөө аж ахуйдаа хэрэглэдэг газрын тосны тооцоо гаргавал ямар тоо баримт гарах вэ? 2020 оны 1-2 дугаар сарын байдлаар олон улсын томоохон биржүүдээр 1 тонн түүхий газрын тосны үн 387.7-оос 519.9 Америк доллар буюу барэл нь 50.2-оос 68.4 Америк долларын хооронд хэлбэлдсэн байна. 2020 оны 1-р сарын 7-оноос 2-р сарын 18-ны байдлаар Орси улбаны улсаас Сүхбаатар бомтоор автобензин 40.4000 тонн, дизель түлш 71.000 тонн, бусад бүтээгдэхүүн 896 тонн, онгоцны түлш 4.3000 тонн буюу нийт 116.5000 тонн. Боршо бомтоор автобензин 1.5000 тонн, дизель түлш 1.3000 тонн буюу нийт 2.8000 тонн. Ирээн цаб бомтоор автобензин 2.5000 тонн, дизель түлш 3.1000 тонн буюу нийт 5.7000 тонн. Замууд бомтоор автобензин 8.9000 тонн, дизель түлш 2.5000 тонн, бусад бүтээгдэхүүн 2.5000 тонн буюу нийт 13.9000 тонн буюу Монгол улсад нийт 138.9000 тонн газрын тосны бүтээгдэхүүн импортоор орж ирээд байна. Уул уурхай эдийн засаг хөгжиж байгаа манай орны хувьд энэ тоо жилээс жилд нэмэгдэх нь тодорхой. Өмнө нь ч бас нэмэгдсээр л ирсэн. Шатхууны үнийг тогтворжуулах нь нийгэм эдийн засгийн хувьд нэн чухал асуудал. Учир нь шатхууны үн нэмэгдэхэд өргөн хэрэглээний бараанаас эхлээд бүх зүйлийн үн өсөж нийгэмд сөрөг нөлөөнүүд гарч эхэлдэг нь нууц биш юм. Шатхууны үнийг тогтвортой байлгахын тулд өмнөх жилүүдэд ямар арга хэмжээнүүд авч байсан бэ? Тэр Монгол Улсын Засгийн газрын 2016 оны 8-р сарын 3-ны өдрийн бас 15-р тогтоолоор энэ газрын тосны бүтээгдэхүүн хангамжийн одоо үнийн асуудлыг бол төр хувийн хэвшил одоо иргэний нэгэн байгууллагуудын хамтарсан одоо зөвлөл одоо байгуулах юм одоо шийдвэр гарсан байдаг. Энэ шийдвэрийн хүрээнд ер нь бол цаашдаа ер нь дэлхийн одоо нэгдлийн зах зээл дээр ер нь одоо үн ханшны хэлбэлцэл өсөлт бууралтад одоо зохицуулалт хийх одоо үүсэж байгаа нөхцөл байдлыг ч гэсэн зохицуулах энэ одоо бас зүйл бол бас өдий хүртэл бас ажиллаа бас хийгээд ирсэн. Тэгээд энэ хугацаанд бол ер нь мэдээж хөрсхийн одоо толгойлж байгаа засгийн газрын үед бол ер нь шатгуун хангамжийн үн 1840 гэдэг 1850 гэдэг үнээс бол бид нар өсгөөгүйгээр сүүлийн одоо 2-3 жил бол одоо бас явж ирсэн. 2016-аас 2018 онуудад засгийн газраас автобензин, дизель түлшний онцгой албан татварыг гол гол бомтууд дээр тэглэх, зарим тохиолдолд тодорхой хуваар бууруулах хүртэл арга хэмжээнүүдийг авч байсан. Хамтарсан зөвлөлийн 2-р хуралдааныг 2018 оны 6-р сарын 7-ны өдөр зохион байгуулж, автобензин, дизель түлшний татварын хувь хэмжээг оновчтой хэлбрээр тогтоон зохицуулалт хийх, эрсдлийн сан байгуулах, асуудлыг судлах, жижиглэнгээр борлуулж байгаа шатхууны үнийг эдийн засгийн зохистой түвшинд тогтвортой байлгах, шатхууны үнийн талаарх бодиттой мэдээллийг өөрсдийн чиглэлээр хэвлэл мэдээллийн хэрэгслээр олон нийтэд таниулах ажлыг зохион байгуулах зөвлөмж гаргасан бөгөөд эдгээр ажлууд нь хэрэгжсээр байна. Тухайлбал одоо энэ үнийн тогтвортой байлгахтай холбоотой зөвлөл гэж ажилладаг байгаа. Энэ зөвлөлийн зүгээс бол шинэ зөвлөлийн газар байгуулагдсанаас дараа тухайн одоо үнийг хатуу одоо барих гэхээс илүү зах зээлийн зарчмад нь багуугаар шилжүүлье гэдэг бодлогын шийдвэрүүдийг гаргасан. За энэ үрэндээ бол сүүлийн одоо 2-1-2 жилийн хугацаанд бол үн нь бол зах зээлийн зарчмадаа илүү шилжсэн. Компаниудад үйл ажиллагаа явуулахад бол илүү хатан, амар хэлбэр болсон. Нөгөө талдаа үнийн байдал ч гэсэн тогтвортой, зах зээлийнхаа зарчмад өсөлдөөнлөг илүү шилжсэн гэж ойлгож байна. Нэг асуулт. Дэлхийд дахин дөрнж байгаа үйл явдал нөхцөл байдлаас шалтгаалan газрын тосны үн өөрчлөгдөн хэлбэлзэж байдаг. Дэлхийн зах зээлд газрын тосны үн нэмэгдэх бүр засгийн газраас татварын хөнгөлөлт татаас хөнгөлөлтөө зээл зэрэг хэлбрээр хөрөнгө мөнгө зарцуулan шатхууны үнийг 50 төгрөгөөр буулгасаар байсан нь зөв үү? Тэгвэл ойрын нэг жишээ буюу 2018 оны жишээг харцгаая. 2018 оны эхэнд буюу 1-р сард манай улсад нийлүүлсэн A92 автобензиний хилийн үн 1 тонн 668 Америк доллар байсан бөгөөд тухайн үед 1 тонн A92 автобензиний онцгой албан татварын хэмжээ 210 сая төгрөг байсан.
Энэхүү онцгой албан татварын хэмжээг хэрэглэгчдэд нийлүүлж байгаа шатхууны жижиглэнгийн үнийг тогтвортой байлгах зорилгоор засгийн газрын 2018 оны 1-р сарын 24-ний өдрийн 26 дугаар тогтоолоор тэгэлсэн. Тухайн үед Улаанбаатар хотод борлуулагдж байсан шатхууны жижиглэнгийн үн дунджаар 1630 төгрөг, Америк доллар 2426 төгрөгийн ханштай байсан. Түүлээ 40 жилийн одоо энэ газрын тосны түүхий тосны үнийг одоо харьцуулж үзэхэд түүхий тосны өсөлт маань бол ихэвчлэн одоо ямар нэгэн улс их орны хоорондох одоо дайн байлдаан эдийн засгийн хямралаас болж тосны үнэл одоо нэлээ савлгаатад байж бол өсдөг байгаа. За Монгол улсын хэмжээнд бол бид нар 100% бол одоо гаднаас импортоор бол одоо бүтээгдэхүүн оруулж ирдэг. За үүний бол одоо нийт бүтээгдэхүүн 95% бол бид Орос улбаны улсын Роснефть компаниас зовлцсон 5% бол бүгд найрамд хятад ардуулс, бүгд найрамд Солонгос улс зэрэг бол улсуудаас импортоор оруулж ирдэг байгаа. За үүн дээр харьцуулж үзэхэд бол бид нар ам доллараар бол одоо төлбөрөө бол аж ахуйн нэгжлэг бол гүйцэтгэдэг. Тэр нь бол бид нар жилд одоо ойролцоогоор 900 сая долларыг бол одоо гадагшаа импортоор оруулж байгаа бүтээгдэхүүн худалдаж авах бол бид нар гаргаж байгаа гэсэн үг. Сингапурын бүртгэн бууж байгаа марааш нафта Австралид шатхан дуу станц үн бууж байгаа. Агсуул өсчөдөг. А бид бол сарын дараа Роснефтэс бүтээгдэхүүн авч яваа. Тэгэхээр цаашдаа бид нараас энэ олон улсын бирж төрх бас энэ өгшөө бас энэ үүсмэн санхүүгийн арилжаанууд дээр орцч бас боломж бол нэгдэж байгаа гэдэг бол хамгийн том ажиллаа. Энийг бид цааш хөтөөд өгшөө докторжуулж, хэрэгжилж, хэрэгжүүлж чадвал цаашдаа бид нар бас босуулах үйлдэл, азгүй тусны босуулах үйлдэл ашиглалтанд орох хүртэл бүтээгдэхүүнийхээ нөөц үн чанар дээр бас сайн хяналтаа тавиад ард хэрэгтдээ бас зөв талаас нь эдийн засгад нь нөлөөлөх үүсээр арга хэмжээ авч ажиллана гэж бодож байна. Дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн Оросын холбооны улс ОПЕК-ийн орнуудын бодлого болон олон улсын геополитикийн зөрчилдөөнөөс шалтгаалan 2018 оны эхнээс эхлэн өсч Брент маркийн газрын тосны хаалтын ханш 2018 оны 10 дугаар сарын 9-ний өдөр хамгийн оргил үедээ барэл нь 85 Америк доллар болж байсан боловч 2018 оны 10 дугаар сарын дунд үеэс эхлэн газрын тосны үнэ буурч эхэлсэн. Үүнтэй уялдуулан Оросын холбооны улсын Роснефть компаниас 2018 оны 12 дугаар сард нийлүүлсэн AE92 автобензиний хөлийг үн 617 Америк доллар болж өмнөх сартай харьцуулахад тоон тутамдаа 82 Америк доллараар буурсан. Оросын холбооны улсаас манай улсад нийлүүлж байгаа хөлийн үн буурсантай холбогдуулан шатхууны худалдаа эрхлэгч компаниуд 2018 оны 12 дугаар сарын 7-ны өдрөөс эхлэн AE92 автобензин улсын хэмжээнд 100 төгрөгөөр 2018 оны 12 дугаар сарын 22-ний өдрөөс эхлэн 45-аас 50 төгрөгөөр 2019 оны 1-р сарын 15-ний өдрөөс эхлэн A80 AE92 автобензин 100 төгрөгөөр нийт дүнгээр 245-аас 250 төгрөгөөр тус тус буурч хэрэглэгчдэд борлуулсан байдаг. Чухал нэг зүйл зөвд бол ямар нэгэн байдлаар дурм гэж одоо автобензин үнийг нэмэх бүтээгдэхүүнний хөлтөл зов үнсэнтэй бол зогссон байна. За бид нар бол гаднаас Сингапурын бирждгэн болон Роснефтэс сар болгон өгч байгаа хил үнийг үндэслэж жижигнгийн үнийг л одоо тодорхойлж гаргаж өгч байгаа. За мөн энэ дээр ам долларын ханшийг бас давхар тооцож байгаа. Ийм бол тул ажлуудыг хийж байна. Газрын тосны бүтээгдэхүүний гадаад үн болон дотоодод ам долларын ханшийн анш хоёрын өсөлт буурлаас хамаарч шатхууны үн хэлбэлцдэг. Энэ явдлыг бол ашиг тогтоолын газрын цэсний газар олон нийтийн хэвлэлийн хэрэгслэр олон нийтэд ил тодор танилцуулдаг болсон нь бол шатхууныг одоо эдийн засгийн зохистой түвшинд байлгах асуудлыг бол зэгцэлж өгсөн юм чухал ажлуудын нэг гэж би манай холбоо бол үзэж байгаа. Ашигт малтмал газрын тосны газар нь зах зээл дээр санхүүгийн үүсмэл хэрэгслийн арилжаа хийдэг хөрөнгө оруулагч компанитай AE92 шатхууны үнийг тогтворжуулах гэрээг байгуулад байна. Инснэр өргөн хэрэглээний AE92 шатхууны үнийг тогтмол 1830 төгрөгт барьж чадхаас гадна 1-дүгээрт ард иргэдийн нийтлэг хэрэглээний суур бүтээгдэхүүн болох AE92 шатхууны үнийг тогтворжуулах нь нийт эдийн засагт эрэг уур амьсгал бүрдүүлэх бөгөөд эдийн засгийн өсөлтийг дэмжих бусад бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг зогсоох үндсэн ач холбогдолтой. 2-дүгээрт Монгол улс анх удаа дэлхийн зах зээлтэй уялдуулан импортын шатхууны үнийг тогтворжуулах механизмыг нэвтрүүлнэ. 3-дүгээрт Монгол улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн
шатхууны үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй уялдуулан үнийн дарамтыг бууруулна гэсэн зорилт хэрэгжив. Дөрөвдүгээрт энэхүү зохицуултыг хэрэгжүүлэхэд улсын төсвөөс 1 төгрөгийн санхүүжилт гарахгүй бөгөөд төлж шатхууны импортлогч компаниудын гадаад улстай хийсэн альва гэрээ хэлцэлд өөрчлөлт орохгүй. Энэ бол Монгол улсын эдийн засаг тогтвортой байх нэг алхам. Ер нь бол бензиний үн өөрө тогтмол байна гэдэг нь бол ард иргэдийн хувьд төдийгүй бас улс их орны хувьд ч гэсэн эдийн засгийн хувьд ч гэсэн маш их үр өгөөжтэй байдаг болов уу гэж эргэн өнийхөө хувьд би боддөг штеп. Тэг хамгийн сүүлд одоо бензиний үн хизээ нэмэгдсэн шээ одоо баг мартчих. Өмнө нь бол өмнө жилүүдэд бол нэг сэрэхэд 100-аар 200-аар гээл нэмэгдсэн байдаг. Сүүлийн жилүүдэд бол маш тогтвортой байгаа нь надад бас эргэн өнийн хувьд бош маш тааламжтай сайхан санагдаж байна. Ер нь бензиний үн тогтмол өсгүй байх нь бол одоо биднэрт тодёлоо биднэрт ер нь ашигтай. Ер нь тэгээд бензинийхаа үнийг дагаад ер нь юмны үн өсөхгүй. А бензиний үн өсчих юм бол эргээд ялгаагүй ер нь одоо нөгөө энэ одоо юу нэг өргөн хэрэглээний бараа мараа гэдэг өсчихдэг шүү дээ. Тэгэхээр зөв бензиний үн өсөхгүй байх нь бол ард түмэнд ашигтай ер нь одоо жолоочны биднэрт ашигтай. Ер нь бол одоо сүүлийн жилүүд одоо бензиний үн өсөхгүй байгаа нь бол сайхан байна гэхэлээ да. 2020 оны эхний 3 сарын байдлаар дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн сүүлийн 30 жилийн түүхэнд байгаагүйгээр буюу 30% буурч 2020 оны 3 дугаар сарын хилийн үн өмнөх сартай харьцуулахад бүтээгдэхүүний төрлөөс шалтгаалан тоон тутамдаа 58-аас 86 амрикт доллараар буурч A92 автобензин 569 амрикт доллар, дизель түлш 566 амрикт доллар болсон бөгөөд хамтарсан зөвлөлийн шатхууны худалдаа эрхлэгч аж ахуй нэгжүүдэд жижиглэнгээр бордуулж байгаа шатхууны үнийг эдийн засгийн зохистой төвшөнд тогтвортой байлгах заалтыг хэрэгжүүлэх үүргийн дагуу шатхуун импортлогч 147 аж ахуй нэгжүүдэд мэдэгдэл хүргүүлэн 2020 оны 3 дугаар сарын 18-нд шатхууны төрөл бүрээс 50 төгрөг бууруулах арга хэмжээ авсан юм. За Монгол улс бол үндсэндээ бол жилийн хэрэгцээ бол 310 мянган тонн А92 автобензин бол нийт хэрэгцээний 35-аас 36 орчим хувийг бол А92 автобензин хэрэгэлдэг байгаа. Энэ бол одоо нийт тундаж давхархгүй одоо иргэдийн одоо гол хэрэгжилж байгаа бол одоо бүтээгдэхүүний юм аа нэр төрөл. За A80 гэдэг автобензиний бүтээгдэхүүн бол ер нь одоо жил ирэх тусам импорт хэмжээ багасч байгаа нь одоо хэрэглээний хэмжээ ч гэсэн багасч байна гэсэн ойлголтыг бол төрүүлж байна. Мөн 2020 оны 4-р сард Орос улбаоны улсын Роснефть компаниас нийлүүлж байгаа шатхууны хилийн үн өмнөх сартай харьцуулахад бүтээгдэхүүний төрлөөс хамааран тон тутамдаа 197-оос 209 амрикт доллараар буурч A92 автобензин 360 амрикт доллар, дизель түлш 369 амрикт доллар болоод байна. Ийнхүү хилийн үнийн бууралтаас хамааруулан аж ахуй нэгжүүдэд 2020 оны 4-р сарын 6-ны өдөр албан бичиг хөргүүлж 4-р сарын 13-ны өдрөөс A92 шатхуун литр тутамдаа 300 төгрөгөөр буурч иргэдэд очлоо. За бензин үн 300-аар 304-аар ер нь бол колонкод бууруулаад эхэлсэн байна. Тэгээд ер нь ал сүүлийн үед бензиний үн бол нэлээд тогтвортой байгаа. Гэтэ нэмээд 304 буурсан нас бид нар ард бидний хувьд бол ер нь бол маш сайн эрг нөлөө үзүүлж байгаа гэж бодож байна. Одоо сүүлийн 10 жил ингэж буусныг би нар мэдээгүй юм байна. 1400-500 ашныг өстой мэдэхгүй юм байна. Энэ чинь одоо ард бидний амьдралд үнэхээр гоё байна. Энэ дагаад одоо бидний өргөл хэрэглээний барааны үн ч одоо өшөөл бууж ирнэ гэж ойлгож байгаа шүү дээ одоо тэгээд. 2016-аас 2020 оны хооронд A92 автобензиний үн 1 тонн 495-аас 705 амрикт долларын хооронд хэлбэлдсэн байна. Орос улбаны улсаас манай улсад нийлүүлж байгаа дэлхийн үнийн өсөлт бууралтыг харьцуулбал 2018 оны 12-р сарын 7-нд A92 автобензин 100 төгрөгөөр 2018 оны 12-р сарын 22-нд A92 автобензин 45-аас 50 төгрөгөөр 2019 оны 1-р сарын 15-нд A80 A92 автобензин 100 төгрөгөөр тус тус бууж 1730 төгрөг болсон. Мөн оны 4-р сараас 7-р сарын хооронд дэлхийн зах зээл дээрх Brent тосны үн нэмэгдсэнтэй холбоотойгоор A92 шатууны үн 200 төгрөгөөр нэмэгдсэн ч тус сарда буцаад 100 төгрөгөөр буурч 1830 төгрөг шатууны үнийг тогтвортой барьж байсан. Дэлхийн зах зээл дээр хилийн үн буусантай холбоотойгоор 2020 оны 3-р сарын 18-нд шатууны үн дахин 50 төгрөгөөр буурч байсан бол мөн шалтгаанаар 4-р сарын 13-наас 15-ны хооронд A92 шатууны үн 300 төгрөгөөр буурч дунджаар 1470 төгрөг болов. Энэ нь одоогоос 10 жилийн өмнө буюу 2010 онд хэрэглэгчд очиж байсан шатхууны үнэтэй дүүсэж байгаа нь засгийн газар болон хувийн эзлийн компаниудын хамтын ойлголцол харилцан зөрчилдөлийн үр дүн. За бид бол аль болох одоо
хэдэн жилийн хугацаанд нь одоо барих юм гэрээ хэлцлийг бол одоо хийхээр бол одоо бэлдэж байгаа. За одоо бол өнөөдрийн байдлаар бол 1450-аас 1470-ийн хооронд буюу сүүлийн 10 жилийн одоо үнийн хэмжээнд бол бас төвхөндөө бол хил үн бол орж ирж байгаа. Бид цаашдаа ч гэсэн энэ үе шаттайгаар одоо бууруулах ийм одоо боломжууд бидэнд бол бий. Цаашдаа аль болох л одоо энэ ард иргэдийнхэн уран дээр шатууны үнийн дарамтыг бид нар бас үүсгэхгүйгээр цаашдаа төр засыг бас олон улсын стандарт нийцсэн зөв зохицуулалт оновчтой бодлогоор бас төрийн шатууны одоо энэ хангамжийн бодлогыг шатууны үнийн бодлогыг бас цаашдаа бас хийж ажиллах болно гэдгийг бас иргэд олондоо бас хүрэхэд таатай байна. 2016-аас 2020 онд засгийн газраас шатууны үнийн тогтвортой байдлын талаар хэрэгжүүлсэн оновчтой бодлого зохицуулалтын үр дүнд ард иргэд одоогоос 10 жилийн өмнө буюу 2010 онд шатхуун худалдан авдаг байсан 1470 төгрөгөөр шатхуунаа худалдан авч байна. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам. Монгол улсад жилд 1 сая тонн зэсийн баяжуул боловсруулах металлургийн аж үйлдвэрийн томоохон төсөл хэрэгжснээр улс орны нийгэм эдийн засагт дараах эерэг өөрчлөлтүүд гарна. Үүнд Монгол улс дотооддоо үйлдвэрлэсэн зэс дүүгээр хийсэн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг бүрэн хангаж эдсийн бүтээгдэхүүн экспортлогч орон болно. Үйлдвэр баригдсанаар 1 сая тонн зэсийн баяжмал 50 тонн алт 25 тонн мөнгө үйлдвэрлэж Монгол улсын гадаад валютын нөөцийг нэмэгдүүлнэ. Зэсийн баяжмлын үнд гадаа зах зээлийн үнийн нөлөөлөл их байдаг бөгөөд зэсийн баяжмал боловсруулах үйлдвэр бий болсноор ашигт малтмлын гадаа зах зээлийн үнийн нөлөөллийг багасгана. Орчин үеийн шин техник технологи нэвтрүүлснээр нийгэм шин ажлын байр бий болж эрүүл мэнд аюулгүй ажиллагааны стандартуудыг эзэмшсэн дадлаг туршлагатай ажиллах хүчин бий болно. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам. Монгол улсын уул уурхай хүнд үйлдвэрийн яам нь үйл ажиллагаагаа олон улсын хөрөнгө оруулагчдад сурчлан таниулах зорилгоор уул уурхайн салбарын олон улсын хамгийн том чуулга үйлс болох жил бүр 28,000-аас 30,000 хүн цуглардаг Канадын хайгуч олборлогчдын холбооноос зохион байгуулж буй олон улсын чуулга үйлсэлд үзэгсэлэнд жил бүр Монгол улсыг сурчлан форум зохион байгуулж мөн Австрали улсад зохион байгуулагддаг олон улсын уул уурхай Эрдэс баялагын чуулга үйлсэлд Их Британь, Умард Ирландын нэгдсэн хаанд улсад зохион байгуулагддаг Mines and Money олон улсын уул уурхайн чуулга үйлсэлтэнд оролцсон нийт 150 гаруй орны хөрөнгө оруулагчдад Монголын Эрдэс баялаг уул уурхайн салбарыг сурчилсан формыг зохион байгуулсан байна. Канад, Их Британь, Умард Ирландын нэгдсэн хаанд улс, Австрали улс, Гонконг, Япон зэрэг улс орнуудын олон улсын банк санхүү хөрөнгө оруулагчдын байгууллагуудын төлөөлөгчдөд салбарын бодлого томоохон төсөл хөтөлбөрүүдэд танилцуулан уулзалтыг зохион байгууллаа. Бүгд найрамдах энтхэг улсад ажил хийж, бүгд найрамдах энтхэг улсын засгийн газрын хөнгөлтэй зээлийн шугамар Монгол улсад газрын тос боловсруулах үйлдвэр барих төслийг эхлүүлсэн. Бүгд найрамдах Казахстан улсад ажил хийж, Монгол улсад алт цэвэршүүлэх үйлдвэрийн төслийг хэрэгжүүлэх талаар хэлэлцээ явагдаж байна. Орсын холбооны улсад айлчилсан. Айлчлалын үр дүнд холбооны геологийн сангаас Монгол улсын газрын хөвлөлд хийгдсэн геологийн тайлан хүлээж авсан. Мөн Орсын холбооны улсын аж үйлдвэр худалдааны явнаас аж үйлдвэрийн хамтын ажиллагааны асуудал арга Монгол-Орсын хамтарсан ажлын эсхийг байгуулсан. Бүгд найрамдах хятад ард улсад айлчилж, таван толгой орд дээр томоохон төслүүдийг хамтран хэрэгжүүлэх. Холбооны бүгд найрамдах Герман улстай хамтран газрын ховор элемент хөтөлбөр боловсруулахаар тус тус ажиллахаас гадна 13 хамтын ажиллагааны санамж бичиг гэрээ хэлэлцээрийг байгуулж, дотооддоо олон улсын чанартай олон үйл ажиллагааг зохион байгуулжээ. Дээрх ажлуудын үр дүнд тухайн салбарт хөрөнгө оруулагчдын тоо эрс нэмэгдэж өнгөрсөн 4 жилийн хугацаанд 1 тэрбум 256 сая амрикт доллар буюу 2.3 дахин нэмэгдсэн байна. Мөн уул уурхай хүнд үйлдвэрийн яам Монголын уул уурхай үндэсний ассоциацтай хамтран хариуцлагатай уул уурхайн сайн дурын кодекс нэгтгэх хариуцлагаар нэг дайныг эхлүүлээд байна. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам. Хөгжил дэвшилд хамтдаа. Худалдаа хөгжлийн банк. Омо. Хамгийн гүн бохирдлыгч арилгана.
ажилч зүгийн шимт бал Биофар. Бидний брендийг дураараа бүтээе. Хам брэнд.